Кинод талах. Бүгдийн сайхан харагдуулахад бэлэн байцгаая. Тийм ээ. Дараа гариг бол шаргуу ажлын цаашин 7 хоногийн эхлэл. Миний үсчний төвшин ёссон. Ажлын төв ёс зүйтэй жаал. Шоко 10 болж байна. Яагаад хоцроод байна? Миний буруу. Кино зураг авалт хийгээд зам хаачихжээ. Ямар кино? Доноод хамгаалагчийн кино гинүү юу гинүү? Гудамжны эсрэг тал. Доноод хамгаалагч аа? Хүлээж аваарай. Би хамт явъя. Хоёрдугаар үзэгдэл 7-р зураг. Би бол татны Монгол хотын хамгаалагч. Хамгаалагчийн өшиглөлт. Загс сайн боллоо. Шүтэн бишрэгч огтд чинь их таалагдана да. Дараагийн үзэгдлээ авъя. Рейнджер ийм байдгүй. Тоонууд хамгаалагч тайснаа өшөглөхдөө дандаа эхлээд нударгаа зангиддаг. Гэхдээ эрхийн хуруу нь гоцоож гарч ирээд байгаа болохоор кино баллаад байна. Харин тий бас буруу нэрлээд байх юм. Хамгаалагчийн өшөглөлт биш, хамгаалагчийн хүчтэй өшөглөлт. Тоонууд хамгаалагчийг буруу хийгээд байна. Энэ кино тоонууд хамгаалагчийн ертөнцийг тоохгүй байх шиг байна. Харин тий дөрөвдүгээр ангид гардаг анхны 6 тоонууд хамгаалагчийн гурамсан зохиол үгээр хэлэхийн аргагүй гоё болсон. Энэ кино дэрэгдэн төхөж чадахгүй юм байна. Йоо, та нар энд юу болоод байгаа юм? Доонод хамгаалагчийг ойроос сайн томруулж ав. Тэгж байж тесрэл, жинхэнэ тесрэлчиг харагдана. Үгүй би. Үгүй айлгүй дээ. Энийг хараа. Доноод хамгаалагчид энэ гэрэл таарахгүй штэ. Шар өнгө доноодынх нь нүхийг бүдэгрүүлнэ. Үгүй ээ, сүүний хайрцагны зөвчтэй цэнгэр гэрэл байх ёстой. Хамгаалагчийг яаж байгаа юм бэ? Яах гэж ирсэн юм бэ? Эн чинь хаалттай бүс яв. Бид хоёр буруу юм хийгээгүй штэ. Хөөж болохгүй шүү дээ. Бид хоёр зүгээр л доноод хамгаалагчийн шүтэн бишрэгч байна. Шүтэн бишрэгч чи хэрэггүй юмнууд байхгүй. Одоохон яваад өг. Өршөөгөөрэй. Танд хэлэх юм байна. Боллоо гэдэг чинь юу гэж байгаа юм бэ? Та цалингаа цагтаа өгдөгөө. Би моргож жинзээлтэй. Хоол унд ч өгдөггүй штэ. Хүлээж бай, хүлээж бай. Учрыг олж болно. Болъё доо. Би хүүхдүүдэд тэж явах ёстой. Жинхэнэ төсөв мөнгөтэй болохоор бид хоёрыг дахиад дуудаарай. Муу талын дөргүүгээр яаж киногоо хийх юм бэ? Буцаад ир. Янз нь жүжигчд хэрэгтэй болсон юм уу да? Тийм ээ. Бидэнд туршлагатай жүжигчд байгаа шүү. За за гайхлууд минь зүгээр үз. Ийм сайхан байсангүй. Цагтаа бид дэлхийн хамгийн хурдан ялцдаг од байлаа. Бусаддаа боломж олгоё гэж бодоод л энэ салбарыг орхисон юм. Би яруу алдартайгаар эргэн ирлээ. За за тэр яг сайхан юм аа. За эхлээд. Тоонууд хамгаалагч чиний ээлж тулалдах цаг боллоо. Яа зогс зогс. Сайных юу вэ? Хэтэрхий сайн жүжиглэж шүү. Робот байсан бол сайн гихсэн. Жаахан сэтгэл хөдлөл оруулаад өг. Миний илэрхийлэл том дэлгэцэн дэндүү зөөлтөд байна. Цагтаа би талхыг сургуульд Майснерийн арга яах вэ? Сүү одоо чамаас шалтгаална. За, надад найдаж болно эрхмээ. Би цуврал номны бүх үгийг цээжээр мэдэн шүү. Хамаагүй. Явлаа. Эхлээд. Юу гэж хэлэх вүлээ? Камерын өмнө тоглох гэсэн чинь хэцүү юм байна. Гэгэн каналын минь гэж. Мэ. Дараагийн үзэгдэлд чи Баатрын араас хөөж яваад лазераар буутна шүү. Битгий балалж гараа. Юу гэж баллах вэ? Надад орлон тоглогчийн хэрэг гардгүй байлаа. За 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 толгой өвдчих. Явлаа. Эхлээд. Миний лазер бууны амтыг үзэх тань бэлдэм. Пиу пиу. Такс! Яагаад өөрөө дууг нь хийгээд байгаа юм бэ? Арга барилтай жүжигч өөрийнхөө аргыг хэрэглэв. Үгүй ээ. Дууг нь дараа хийж гэх юм. Одоо зөвхөн зохиолын үгээр л яв. Бас нэг юм байна. Чи яачихсан юм бэ? Хүүхэд байхдаа толгоогоор унчихсан юм уу? Тийм ээ. Та яаж мэдээ? Өөдөөс дуугараад бай. Энэ шарсан талхнуудыг үү? Ойлголоо. Гэхдээ би сүү. Шарсан талх биш. За, дараагийн үзэгдэлд доноод хамгаалагч харийнханд баригдана. Орлон тоглогчдоо тэгэхээр аль болох хамаг хүчээрээ цохиороо ойлгосноо. Тийм ээ. Явлаа. Эхлээд. Гүйцээ доноод хамгаалагчаа. Үгүй би чадахгүй нэрхмээ. Доноод миний дуртай хамгаалагч. Йоо. Бүр хар багаас минь ред хамгаалагч миний баатар байсан. Би цохиж чадахгүй юм байна ред. Харин өмнөөс ч цохиулъя. Их хөдөлгөөн. Нөгөө талх чиний ээлж. Жүжигчин болмоор байвал сэтгэл зүйн хувьд дорой байж болохгүй. Одоо мастрыг харж бай. Би ч гэсэн чадахгүй юм байна. Энэ үзэгдэлд агаар дээр өшиглөнө. Та хоёр хоёулаа тэмцэлдэж байгаа хамгаалагч руу дайрна. Киноны оргил хэсэг шүү заа юу. Битгий баллаад айж гараа. Ядаж ганц юмыг зөв хийх нү харцгаая. Би бол жүжигч. Киноны хамгийн чухал хэсгүүдийг бүгдийг тод гаргаж өгнө. За эхэлцгээе. Би чадна. Нэг үзээд алдъя. Явлаа. Эхлээд. Сайн байна. Мөнгөний зураг авалтаа хий. Та Би чи харимтыг бүрдүүлээрэй. Би юу хийхгүй. Явцгаа. Та хоёрыг ахиж хармааргүй байна. Бид шинэ жүжигчдийг авна. Юу? Үгүй. Найруулагч кинонд гарах боломж олгооч юу ч байсан хий. Ахиж алдаа гарахгүй гэж хамлаа. Биднийг оруулж галдаа ирэх мэдээгүй. Мөн гордво та хоёроор баллуулахгүй шүү. Шинэ жүжигчид ирсэн үү? Ирээгүй. Зураг авалт хийх аргагүй болсон. Аа? Гэрэл угарчихсан. Мөн ажилчид урам зориггүй болж камерч гэсэн эвдэрч эхлэв. Тэгвэл яваад шинэ төхөөрөмж аваад ир. Манай киноны төсөвт юу ч үлдээгүй. Яа, яасан дуустгүй өдөр вэ? Мөнгөний хэрэг гараа юм. Хэр их хэрэгтэй юм. Би үргэлж хөрөнгө оруулахыг хүсдэг байлаа. Ойлж үз. Кино хэдхэн ногооноор бүтдэггүй юм. Асар их хэмжээний мөнгө яригдаж байна. Суу, миний данс нь хэр их мөнгө байгаа вэ? 54 сая 69 мянган доллар ирэх мэ? Хөрөнгө оруулъя гэж байгаа бол зөвшөөрчихөө. Өгсөн мөнгийг авчихаа. Та ч гэсэн цалингаа авмаар л байгаа үсттэй, тийм ээ? Яг үгүй гэж байгаа бол болно. Гэхдээ жүжиглэж чадахгүй штэ. Энэ замбраагүй байдлыг яаж хүлээн зөвшөөрөгдөхөр жүжиглэлт болгох юм бэ? Аха. Ахин уулзлаа. Тулалдахад бэлдээ. Зогс. За, цаашаа явъя. Янцтай. Дараагийн үзэгдэл. Одоо л миний агуу жүжиглэлтийг ойлгож байх шиг байна та. Би ч гэсэн одоо л нэг ойлгож байх шиг байна шүү. Өмнө нь бид хоёрыг шүүмжлэх гээд худлаа жүжиглсэн байх. Багийнхныхаа өмнө нэр нүрээ бодохгүй бол болохгүй шүү дээ. Юу гэж хэлэх вэ? Яг боллоо. Сайн ажиллаа. Хөөх, би жинхэнэ киногоор гарна. Мөрөөдөл биелэж байна тийм ээ? Сонирхогч. Хөөе, эхэлж байна. Донод хамгаалагч 15 дугаар анги. Робо Карпсын дайралт. Робо гэнэ? Хөөе, хаан руу. Ахин уулзлаа. Тулалдахад бэлдээд. Энэ чинь юу вэ? Миний хүчит дайралтыг мэдрэхэд бэлдээ. Бас нэг өдөр, бас нэг роботыг яллаа. Утгагүй юм. Юм уу эрдэнэ шиг гайгүй дээ. Бас миний бүх үгийг таслаад хайчихаж тэр найруулагч бит хоёрыг мангуу гэж бодсон бололтой. Хорон санаатнууд нь би дуртай. Ястай өргөц. Яаж хийсэн юм болоо? Ерөөсө компьютер график шиг харагдаагүй. Хамгийн мундаг хорон санаатнууд байх нь аргагүй. Зүрх сэтгэлгүй роботын сэтгэл хөдлөлийг гаргах ур чадварыг цөөхөн хэдэн жүжигч л эзэмшсэн. Тийм ээ, таны зөв. Таны юр бусын жүжиглэх чадвар л роботын сэтгэлийг гаргаж чадна. Бас би хамт байсан шүү. Буцаад ажилдаа орох цаг боллоо. Бип буп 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 бип. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу? Шоко. Сайн уу? Зацгаа. Аль хамтдаа. Сүү супер гоо. Бүгдээрээ супер гоо. Бүх юм сайхан байна. Сүү супер гоо. Бүгдээрээ супер гоо. Талхын усчны газар, та нарын байх газар, хэн бүхэн сайхан санагддаг газар. Хамгас онцгой хатан, хаан чахалын төлөн байна. Харин бид үүнийг хизээж ойлгохгүй. Талхай өдөө байна, чиндэр ганцаараа биш. Талхын ус чин байна, наашаа нийлээ дуудаарай. Хамтдаа хүсэл чинь болж бай. Хүрхэд нь юутэй болж бай. Өөрийгөө чилөөрөө бүтээн найз мэн. Мөрөөдөхөө мөрөөдөх чинь бид хамтдаа биелүүлье. Бид чиний тал болж бүтбий бобожог босоо хамтдаа дууж божигдээ.